түүнийг өгүүлж харж барьж дийлээгүй, түүнийг хатан гушинд хийсэн, харин тэр 3 хоногийн дараа дахин амьсан юм аа. Тэгээд би та нарыг номлолдоо бэлдээд, Библийг бэлгээд сууж байгаа гэж итгэж байгаа. Тэгээд хамтдаа Исая 53 дугаар бүлгийг уншия. Тэгээд иш үзүүлэгч Исая Иесус Христийг амьдарч явах үед бол амьдарч байгаа. Өчнөө олон жилийн өмнө тэр амьдарч байсан. Гэхдээ яг тэр заалмайд хадагдсан Христийг хаанчлалын сайн мэдээг ариун сүнсээр илчлэлээр хүлээж аваад заалан тунхагласан нэг гэдэг. Тэгээ Иесус Христээс өмнө амьдарч исэн иш үзүүлэгч Исая болоод Иесус Христийн дараа гарч ирсэн Илч Паулын загтлуудаас өнөөдөр хамтдаа аялыг харъя. Тэгээд Иесус Христийн дахин амьдралтыг хүч чадлыг өөртөө амьдрал дээр тунхаглацгаая. Эхлээд би Исая номноос уншмаар. Тэгээд дараад нь цөмөрөө Паулийн загтлуудыг харна. Паулийн загтууд бол өөрөө тэр чигээрээ одоо заалмайн тухай заалмайн илчлэлт гэдэг. Тийм учраас Паул бол өөрийгөө заалмайд цовдлогдсон Христийг илэрхийлж байгаа нэгэн гэж хардаг байсан. Иесусийн тухай зүгээр энд тэнд очиод яриад явдаг одоо тийм нэг хүн гэж өөрийгөө үздэг байсан. Тэр өөрийгөө цовдлогдсон Христийг харуулдаг нэгэн гэж маш итгэлтэйгээр одоо ярьдаг тийм нэгэн байсан. Тэр Коринтчуудад ч тэгж хичээсэн, Тессалоник, Колосад дахь сүмүүдэд ч тэгж хандаж хичээсэн. Галаатчуудад, Эфесчуудад хандаад тэр би бол би биш юм аа. Би бол Христтэй хамт насарсан. Христ би дэлхийд цовдлогдсон, дэлхий над дээр цовдлогдсон. Тэр өөрийгөө амьдарж байгаа биш, харин Бурхны хүнд итгэх итгэлээрээ би одоо амьдарж байгаа юм аа гэдгийг маш тодорхой харуулж тунхагладаг байсан. Нэг загтал дээр тэр юу гэж хэлсэн бэ гэхээр Галаатчуудад хандаад та нар ямар мунхаг юм бэ? Би та нарт загалмай цовдлогдсон Христийг харуулж байхад та нар нүдээ ухаад өгөх бэлэн байсан шүү дээ. Яаж тийм хүчтэй одоо илчлэлтээс ийм хурдан эргэж байна гэж хүртэл дуу алдаж ицсэн байдаг. Тэгэхээр Исаяч тэр, Паулч тэр хоёулаа загалмай хажууд байгаагүй. Яг Голгот дээр Христ цовдлогдож байхад тэнд Исая байгаагүй. Исая нас бараг маш олон зуун өнгөрсөн байсан. Харин Паул хараахан Христ рүү очиагүй байсан. Тэгэхээр энэ хоёр хүн аль нь ч махан биеийн хувьд Христтэй хамт амьдарч байгаагүй. Гэхдээ хоёулаа Бурханд итгэдэг хүмүүс байсан. Аль нь ч Христтэй хамт амьдарч Христийг сонсож, Христийг хүмүүсийг эдгэж байгааг нь хараагүй. Христ хүмүүст хүрж байгааг хараагүй. Христ одоо эцгийнхээ тухай ярьж байгааг нь хараагүй. Паул бол эцсийн зоогон дээр байгаагүй. Паул түүнийг баригдаад цовдлогдоод Ромын цэргүүд түүний хавирга руу жагдаар сүлбэж байгаа. Паул тэнд байгаагүй. Паул хаана нэсний би хэлж мэдгүй. Гэхдээ ямар ч байсан Голгот дээр бол Исаяч байгаагүй, Паулч байгаагүй юм аа. Яг та хоёр шиг гэсэн үг. Гэхдээ энэ хоёр хүний хувьд бол загалмайд цовдлогдсон Христ түүний үхэл ба дахин амьлалт нь ерөөсөө тэр хоёрыг хөдлөх хүч нь байсан. Тэгэхээр цөмөрөө Исая 53-аас эхлээд харъя. Бидний мэдээнд хэн итгэсэн бэ? Эзний мотор хэнд илэрхийлэгдсэн бэ? Энэ одоо яг нөгөө загалмайн өмнө зогсоод Христ рүү харж байгаа тэр иш үзүүлэгчийн нөгөө хэдэн зууныг дамжаад загалмайн өмнө хурж ирчээд тэр цовдлогдсон байгаа сүр чавхлангаа гээсэн Бурхны хүү рүү хандаад ярьж байгаа үг шүү. Бидний мэдээнд хэн итгэсэн бэ гэж. Исая 6 дугаар бүлэг дээр Исая Бурхны цог жавхлан үнэхээр сүмийг дүүргэсэн байгааг хараад зөвхөн хараад зогсохгүй ариун сүнс эцэг хүү гурыг яриаг сонсдог. Исая 6 дээр бидний өмнөөс хэн явах вэ гэж Бурхан асуудаг. Тэгэхэд Исая би явъя гэж хэлдэг. Тэгээд тэгвэл заадаг чи яв, харин бидний мэдээг дамжуулаарай гэсэн. Таны мэдээг би хэдий удаа дамжуулах вэ гэхэд Бурхан юу гэсэн бэ гэхээр ерөөсө хотууд хоосортол чи миний мэдээг дамжуулах болно гэсэн. Энэ л мэдээ хэлсэн байхгүй юу? Харин Исая 53 дээр Исая одоо эзний цог жавхлан сүмээр дүүргэсэн байгаа тэр үзэгдлээс Голгот дээр загалмай дээр хадагдсан Христ гэдэг тэр илчлэл рүү орж ирж байгаа. Тэр чинь Христийг
амьдрахаас хэдэн зууны өмнө шүү дээ. Гэтэл яг тэр цаг хугацааг үл харгалзаад Исая илчлэл дотор залмаа өмнө хурж ирж байгаа. Тэгээд нөгөө мэдээгээ одоо ярьж бидний мэдээнд хэн итгэсэн юм бэ гэж. Эцэг хүү ариун сүнсийн төлөвлөсөн агуу төлөвлөгөө үхэл хүү бурхны хүү хүний биеэр ирж амьдрах ёстой. Тэр үхлээр хүн төрлөختний асуудлыг шийдээд дахин амьлтаар хүн төрлөختийг бурхантай нэг болгох ёстой байсан. Тэгээ энэ л мэдээг Исая зарлан тоох гэж байсан. Одоо Исая хүртэл тэр цовдлогдсон Христийн өмнө хурж ирээд бидний мэдээнд хүн итгэхгүй байх нь аргагүй байна гэдгийг харж байгаа. Харин цааш нэмээр. Бидний мэдээнд хэн итгэсэн юм бэ? Эзний модрог хэнд илэрхийлэгдсэн бэ? Учир нь тэр түүний өмнө Есүс шүү энэ тэр гэдэг. Учир нь хүү эцгийнхээ оршихуй дотор би бүр одоо нөгөө өөр нэг орчуулгыг хараад хэлж байна л да. Учир нь хүү эцгийн оршихуй дотор нялх нахиа мэд. Дөнгөж үндслэн соёолон гарч ирж байгаа нялх ногоо мэд. Түүний хамгаалалт халамжин дотор өссөн байсан юм а гэж. Есүс Христийн одоо амьдрал ерөөсөө энд нэг илэрхийлэгдэж байгаа байхгүй. Есүс Христ эцгийн төлөвлөгөөгөөр төрсөн, ариун сүнсний шууд оролцоотойгоор Мариагийн дотор бий болсон, төрсөн тэр өсөхдөө эцгийнхээ оршихуй дотор өссөн. Түүнийг хинч гэмтэж чадахгүй, түүнд хинч ойртож чадахгүй тэр бат хамгаалагдсан байсан. Тэр ургаж байсан дахиа шиг эцгийн оршихуй дотор өсөж байсан юм а. Тэгвэл тэр Христ одоо ямар ч хэлбэрт өрсөхгүй. Цог жавхлан байхгүй байна. Энэ бол загалмай дээрх Христ. Есүс Христ газар дэлхий дээр амьдарч байхдаа ч түүнийг хүн бурхан гэж харахаар цог жавхлантай байгаагүй. Херод бол хаан гэдэг утгаараа тэр хамгийн сайныг өмсөж одоо сайхан ордонд амьдарч одоо хүний цог жавхлан дотор байсан баг. Харин Христ бол ямар ч цог жавхлан аваагүй. Тэр цог жавхлангаас бууж ирсэн. Цог жавхлангүй газар руу бууж ирсэн. Учир нь тэгэх нь зөв байсан. За ингээд цаашаа. Бид түүнийг харъя гэсэн ч бидний анхаарлыг татхууц дүр төрх ерөөсөй байгаагүй гэж. Загалмай дээрх тэр Христэд анхаарлыг татхууц дүр төрх байгаагүй. Тэр үзэн ядагдаж хүмүүсээр орхигдов. Тэр уй гашууны хүн бөгөөд өвчин зовлон шаналлыг мэдэрсэн юм а. Бид нүрээ түүнээс нуусан. Тэр үзэн ядагдаж бид түүнийг хүндэтгээгүй. Үнэхээр тэр бидний өвчнийг өөртөө тээж бидний уй гашуунд даав. Энэ одоо үнэхээр сонирхолтой. Энэ 4-р ишлэл хүртэл яг тэр загалмай дээр цовдлогдсон Христийн тэр маш аимшигтай дүр төрх. Тэнгүүдээ 4-р ишлэлээс эхлээд яг тэр аимшигтай дүр төрхний цаана юу нуугдаж байна вэ? Тэр үхлийн цаана яг ямар ажиллагаа явагдаж байсан бэ гэдгийг харуулж байгаа байхгүй. Яг тэр одоо эцсийн амьсгалаа тоолоод одоо дүүжлэгдсэн байгаа тэр эзний цаана одоо бурхан харагдах ба үл үзэгдэх ертөнцийг аль алин захирдаг. Тэр түүний хийж байгаа одоо тэр сүнсний ертөнцид хийж байгаа ажил нь одоо яг Христээр дамжаад гарч ирж байгаа хгүй. Энийг Исая олоод харсан байж байгаа. Харсан байгаад байгаа. Энэ үхэл одоо энэ аимшигтай тамлал энэ загалмай цовдлолтын цаана юу болж байна гэхээр бидний нүглийн төлөө Христ хатгагдаж байсан. Бидний гмийн төлөө тэр бяцрах ёстой байсан юм. Бидний дээр амар тайван байхын тулд Есүсийн дээр гисгэлт нь бууж исэн. Түүний шарахаар бид эдгэрсэн. Бид бүгдээрээ хонь мэд төрж хүн бүр өөрийн замаар явсан. Харин эзэн бидний гмийг бүгдийг нь Есүс дээр тогсон. Есүс Христ загалмай дээр цовдлогдсон байхад бид нар юу хийжсэн бэ гэхээр бид нар түүнийг орхисон, бид нар түүнд үзүүлэх ёстой хүндлэлийг нь үзүүлээгүй, бид нар түүнийг хаяад өөртөө замаар явсан. Харин тэгсэн ч гэсэн бурхан өөрийнхөө замыг хөөгөөд явж байгаа тэр хүмүүсийн төлөө тэдний амар тайван, тэдний эвлэрэл, тэдний гэм нүглийн цайруулалтын төлөө Есүс Христийг цовдлоод няцлах ёстой байсан. За тэр тамлагдсан, тэр зовсон боловч амаа нээсэнгүй.
алагдахаар хөдлөгдөх хурах шиг хяргагчийн өмнө дуугарахгүй хон шиг тэр амаа нээгээгүй. Хавчлах шүүх түүнийг аваад явсан. Харин хэн түүний үр удмын тухай бодох вэ? Хинч тэр үед бодоогүй л байхгүй. Хинч тэр үед та хоёрын тухай бодоогүй маа. Хинч тэр үед Монголд тийм үндэстэн байдаг гэдгийг ч эдгээр мэдээгүй байсан ба. Монгол гэдэг үндэстэн дотор түүний үр удмууд төрнө гэж бодоогүй байхгүй. Харин түүний үр удмууд өнөөдөр дэлхийд даяараа байна. Тэр миний ард түмний нүглийн төлөө зохигдож амьдын газраас таслагдсан. Түүний буш нүгэлт хүмүүстэй хамт байх байсан боловч тэр үхэлдээ баян хүнтэй хамт байсан юм аа. Өөр нэг орчуулган дээр юу гэж хэлдэг вэ? Тэр үнэхээр ялтан мэд шийтгэгдсэн ч тэр баян хүний ёсоор оршуулгдсан байсан юм а гэж бичсэн байдаг. Маш Ромын түүхэнд бүр Ромын тэр үед явуулж исэн үйл ажиллагаа дотор л ийм хачин жигтэй цааз гэж болж байгаа. Тэд нар хизээч ийм хачин жигтэй цэвэр гимгүй хүнийг цаазлах хэрэг өмнө ч гарч байгаагүй, тэрнээс хойш гарч байгаа. Түүний цааз бол үнэхээр онцгой байсан, түүний үхэл онцгой байсан, түүний дахин амьдлт нь маш онцгой байсан. Тэр түүний оршуулгын хүртэл маш онцгой явагдсан маа. Цааш нь гэвч түүнийг няцалж өвтөх нь эзний таалал байсан юм аа. Хэрэг тэр өөрийгөө нүглийн төлөөх дахил болгон өгвөл тэр үр удмаа үзэх байсан өөрийн өдрүүдийг уртасган эзний хүсэл нь түүний гарт цэцэглэх болно. Түүний сэтгэлийн шаналлын үр дүнд тэр харж сэтгэл нь ханах болно. Миний боол зөв шударга нэгэн өөрийнхөө мэдлэгээр олныг зөвтгөж тэдний нүглийг нь үүрэх болно. Ийм учраас би түүнд ихэстэй хамт хувь ногдуулна. Тэр олзыг хүчтэнтэй хуваана. Яагаад гэвэл тэр өөрийн амийг үхэл рүү асгаж хилэнцнүүдтэй хамт тоологдсон. Гэвч тэр олны нүглийг өөртөө тээж хилэнцнүүдийн төлөө зуучлан залбирсан юм. Ерөөсөө Христийн амьдрал, тэгээ Христийн үхэл, тэгээд загалмай дээр ялангуяа тэр загалмай дээр болж исэн үйл явцыг бүр хэдэн зууны өмнө амьдарч исэн Исая бол зүгээр л кино шиг харцсан ба. Тэр бүр юу хийж байгаагаа мэдэхгүй энэ хүмүүсийг уучлаач гэж хийж байгаа тэр зуучлан залбирлын хүртэл сонссон гэдэг бодож. Тэгээд тэр их бяцралт, тэр их өвтгөлт, тэр их шарах, шаналл, өвдөлт энэ бүхний цаана явагдаж байгаа тэр сүнсний хүчтэй ажиллагаа. Загалмай дээр тэр бидний ганцаардыг хатсан байна. Яагаад гэвэл Христ өөрөө тэнд ганцаараа явжсан. Тэр ерөөсөө та бид хоёрт байдаг бүх зүйлсийг өөрийнхөө бие дээр хурааж ирсэн. Тамиг тэр чигээр нь хурааж ирсэн. Ирээ бид нар Колоса намыг харах юм бол ингэж хэлсэн байна. Саяхан би бас энэс та нарт уншиж ирсэн. Колоса намын 2 дугаар Паул бид Паулын цагт руу очиж байна. Паул бол Христийн нас баралтаа дахин амьдлтын дараахан гарч ирсэн. Христэд итгэгчдийг маш хүчтэйгээр хавчиж байх үед Паул маш идэвхтэйгээр Христэд итгэгч нарыг хавчиж анхны сүмийн Стефан гэдэг итгэгчийг алж яхад Саул хажууд нь зогсож сайшааж ирсэн юм шүү дээ. За 2 дугаар бүлэг ингэж байна. 2-ын 13. Бүр өмнөөс нь уншиж ингэж байна. Ингэхдээ та нар баптизм дотор түүнтэй хамт оршуулгдсан. Бид нар баптизм хүртэж байхдаа түүний үхлийг хуваалцж байсан. Түүнийг үхэхстээс амьлуулсан Бурхны үйлсэд итгэсэн итгэлээрээ баптизм дотор та нараас түүнтэй хамт амьлуулагдсан юм аа. Энэ анхны сүмийн элч хүн усан баптизмыг ингэж ойлгодог байсан ба. Усан баптизм хүртэл бид нар усан дор живж байгаа. Бид нар Христтэй хамт үхэж байгаа. Харин уснаас бид нар гарч ирж байхдаа үхэхстээс дахин амьлуулсан Бурхны хүчит итгэсэн итгэлээрээ бид нар шинэ амьдрал руу гарч ирж байгаа юм гэж. Паул ингэж тайлбарлаж байна л да. Одоо энэ харагдах зүйлсийн харагдахгүй утга учир ач холбогдлыг бидэнд хэлж өгч штэ. Яагаад та усан баптизм хүртсэн бэ гэж. Та нар гин нүглүүд болон махан биеийн хөвч хөндөх ёслолоосоо болж үхсэн байхад тэр бидний бүх гин нүглийг уучлаад та нарыг түүнтэй хамт амьд болгосон бөгөөд
бидний эсрэг энэ 14 дугаар ишлэл энэ загалмайн ажил шүү. Бидний эсрэг зарилгуудаас бүрдсэн. Бидэнд дайсанж байсан өврийн дансыг хүчинг болгосон. Тэр үүнийг загалмай дээр хадаж байсан. Хүмүүс харахтаа энэ одоо хүний анхаарлыг татаад юу цогж авахлан Бурхны хүү энэ бол зүгээр няцлагдсан, зодуулсан, цус алдаж байгаа зүгээр бөөрнөх юм мах байсан. Загалмай. Тэгж л хүмүүс харж байсан болохоос ш үүний цаанд бидний өврийн данс хүчинг болж байгаа гэдгийг хараад байхгүй. Харин Исая харсан, Паул харсан. Загалмай дээр хадаж байсан замаасаа зайлуулсан юм а. Өөрөөр хэлбэл та хоёрын гин нүглийг Бурхан дахиж тооцохгүй цайруулсан гэсэн үг. Хүүд нэгтгсэн учраас шүү. За яа загалмайн ажилд итгэсэн учраас итгэдэггүй хүмүүст бол энэ хамаа авахгүй. Итгэх ёстой гэсэн үг. Захирагчд болоод эрх баригчдыг зэвсэггүй болгох ажил хийжсэн байгаа юм чинь. Тэр тэднийг загалмай дээр яаж тэднийг нийтэд үзүүлэн болгож өгсөн юм аа. Загалмай одоо Исая хэрэг загалмай дээр цовдлогдсон Христ тэр загалмайн ажлуудыг хараад битсэн бол Паул бүр гүн орсон маа. Есүс загалмай дээр цовдлогдсон. Тэр ажиллагаа нь Бурхны хүүг алах ажиллагаа биш. Хүү өөрөөгөө цовдлсон байхгүй. Би 1998 онд Христэд итгэсэн гэж би бодож ирсэн маа. Би саяхныг хүртэл гэж бодож ирсэн. 98 оны 5 сараас эхлээд Бачаарч дээр сүмд явж ирсэн. Мэдээж бидний амьдрал дээр гайхалтай сайхан одоо зүйлсүүд тохиолдсон. Өнөөдрийн энэ айлыг бүтэн болгосон тэр одоо хүч. Гэхдээ би 98 онд Бурханд итгэхдээ тэр хүчийг мэддэг байсан. Тэр оршихуйг нь ч мэддэг байсан. Өөрөөр хэлбэл би юу ч хэлдэг юм бэ? Би Исаягийн харж байгаа шиг би одоо Паулын харсан шиг илчлэлийг би тэр үед аваагүй байхгүй. Зүгээр л Христэд итгэмээр санагдсан. Нэг л тийм амьд санагдсан. Харин 98 оноос хойш 6 жилийн дараа 2004 оны 3 сард би Голгот дээр байсан. Энэ бол миний амьдралыг оронгоор нэрвүүлсэн үзэгдэл байсан. Удаан үргэлжлэв. Тэнд би юуг ойлгосон бэ гэхээр өөрийнхөө авралтай холбогдох тэр одоо холбоосыг олж харсан. Голгот тэндээсэн, загалмай тэндээсэн, Христ тэндээсэн. Христ над руу харж юу ч хэлээгүй. Одоо харж байгаа би чиний төлөө өгөлт. Тэнд ямар ч яриа болоогүй. Харин тэнд би юу зүгээр л одоо намайг ингээд зүгээр бүтэн сохолсон нэг тийм хүчтэй үзэгдэл байсан. 6 жилийн дараа шүү дээ. Би сүмд яваад 6 жил болсон. Миний амьдрал 40 тохиолдсон байсан. Би нөгөө л өөрчлөгдөхгүй, нөгөө л одоо сэхүүн бардам гэсэн мөртлөө арчаагүй сулдраа хөвөрөл гэсэн үг. Тэр үзэгдэл дотор би Христийн тэр загалмай руу тэгж их тэмүүлж байгаа тэр тэмүүлтийг харсан. Мэдээж үүний дараа маш хүчтэй Бурхантай уулзалт байсан. Би Бурханы цог жавхлан дүүргэж байгаа тэр тийм үзэгдэл бол хараагүй. Зүгээр л би Бурханы оршихуйн тэр юр бусын ариун байдал хийгээд өөрийнхөө ямар дутуу, ямар өрөвдмөр, ямар одоо өөрөөр хэлбэл Христийн загалмайн ажилд би огт тэнцэхгүй нэг юм байна гэдэг олж харсан. Гэсэн ч Бурхан намайг ядгахсаар байсан. Чиний бүх гмийг би үл тооцсон гэж. Тэгэхээр тэр өдөр би тэнд өгсөн гэж ойлгож байна. Христэд итгэж сүмд яваад 6 жилийн дараа би загалмай хажууд очиж Бурханы оршихуй дотор яагаад тэр миний төлөө одоо эсвэл хүн төрлөختний төлөө одоо тийм яагаад өгснийг нь бол ойлгоход их хэцүү. Энэ хүний ухаанаар бол ойлгодог. Энэ нь аюу хөвдөгдөг. Та ямар ч гавьяа та тийм авралыг хүртэх зохистой нэг биш байхгүй та тэр. Гэсэн ч Бурхан тэр авралаа өгсөн. Энийг бол бид нар авахгүй гэж бол хэлж чадахгүй. Тэгээд би авсан. Тэгээд тэр бэлгийн улмаас би Бурханд хэлжсэн. Би үнэхээр хичээх болно. Үнэхээр би одоо тантай хамт амьдрах танд итгэн гэж юу гэдэг би үнэхээр
одоо ойлгож мэдэж үнэлж амьдрах хичээх болно гэж. Тэнд би үгсэн ч учраас тэр дахин амьдлуулах ажлуудаа хийж гисэн. Түүнээс хойш Христийн үхэл бол миний амьдралд байнга байдаг зүйл болчихж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл бид нар ч одоо их замдаа өөхөх хэрэгтэй, шуналдаа өөхөх хэрэгтэй, хатаархалдаа өөхөх хэрэгтэй. Бид нар чинь өчүүхэн юмд аягүй шундаг. Тэрэндээ өөхөх хэрэгтэй. Хэрвээ би тэнд үхээгүй бол би шуналдаа өөхөж чадахгүй шүү дээ. Би яг тэр үзэгдэл дотор би нэг тийм хизээч хүн харах зүгээр хүн өөрийнхөө оюун ухаанаар зүрх сэтгэлээр харах боломжгүй юм байл харсан байна. Тэгээд тэр маань ямар ч одоо хатаа хорсон шунал одоо юу гэдгийг баялгаас илүү одоо хүчтэй нөлөөлсөн гэсэн үг дээ. Намайг ерөөсөө үндсэндээ бол тэр өрөөнд дотор нэмсэн алсан. Үнэхээр хүн бурхны оршихуй дотор үхэж болдсон юм байлээ. Үхэж өстой. За тэгэхээр би Исаягийн болоод Паулийн энэ авч байгаа хүчрхийг илчлэлтийг бол ямар нэгэн хэмжүүрээр ойлгодог гэсэн үг. Багч болов. Би хараахан би тийм агуу зүйлүүд рүү ороогүй ч гэсэндээ орно гэдэгтээ бат итгэлтэй байдаг. Яагаад гэвэл би ихэлцүү учраас. Тэгэхээр Христийн үхэл ба дахин амьдлалт гэдэг бол одоо та хоёрын амьдрал ахгүй да. Би тэгж хэлэх гээд байгаа. Матай, Марк, Иохан, Лук гэх сайн мэдээний 4 ном байгаа. Матай, Марк, Лук, Иохан гэдэг 4 хүн бичсэн. Энэ ном бол бид нар Христ яаж бий болсон, яаж хэвлэл бий болсноос ахуулаад хэрхэн төрсөн, хэрхэн амьдэрсэн, хэрхэн үйлчилсэн, хэрхэн давтагч нараа дуудсан, хэрхэн яаж хүмүүсийг эдгэж байсан, хэрхэн яаж үхсэн хүнийг амьлуулж байсан, хэрхэн яаж номлож байсан, яаж ариун бөгөөд зүгт амьдарч байсан, хэрхэн баригдсан, хэрхэн одоо хамгийн дотны өмнө урвсан, тэгээд цаазлуулсан, дахин явсан бүх түүх байна. Энэ 4 сайн мэдээ. Гэтэл энэ 4 сайн мэдээ нь бид нар зөвхөн Есүс Христ Бурхны хүү энэ газар дэлхий дээр хүний бие дотор амьдраад үхээд дахин амьсан тухай одоо мэдээлэл өгөх гэсэн түүхэн одоо баримт төдий биш юм аа. Өөрөөр хэлбэл энэ 4 сайн мэдээний ном та хоёр яаж амьдарч болох тухай хэлж өгсөн ийм одоо илчлэлт юм. Өөрөөр хэлбэл та хоёр ч гэсэндээ тэгж амьдрна гэсэн үг. Бурхан бидэнд ийм боломжит амьдрал байна гэж санал тавиагүй. Тэр хүн төрлөختөнд та нар уг нь ингэж амьдрах ёстой юм а гэдгийг маань харуулж өгсөн. Та нар ингэж амьдрах ёстой. Би Адамыг ингэж амьдрах гэж бүтээсэн. Адам алдаа гаргасан, Адам унснаас болоо бүх хүн төрлөختөн надтай харилцах харилцаанаасаа бүр мөсөн тасарсан. Хүн төрлөختөн бүтээгчээсээ бүрэн тасрахад өнөөдөр юу болж байна? Ийм л юм болдог. Хүн төрлөختөн бүтээгчээсээ нүүр буруулаад бүтээгч рүү нуруугаа эргүүлэхэд түүний хүүгийн үхэл ба дахин амьлалт руу инээхэд түүний хүүгийн үхэл ба дахин амьлалтыг шоолоход үгүйсгэж амьдрахад өөртөө гин нүгэл дотор таашаал авч амин хувиа хичээсэн тэр одоо амьдралаар амьдрахад ийм л юм болт. Бид нар өнөөдөр үр дүнгийн харж байна. Тэгэхээр энэ 4 ном бол хүүгийн үхэл ба дахин амьлалтанд итгэсэн тэр хүмүүсийн дотор хүү өөрөө эргэж орж амьдраад өөрийгөө энэ дэлхийд илчлэн амьдрах болно гэдгийг харуулсан маш тодорхой байна юм аа. Та тэр амьдрах ёстой амьдрал. Бид нар хараахан тэр түрээгүй байгаа. Гэхдээ бид нар хүрнэ. Энэ бол цаг хугацааны асуудал. Хараахан. Бид нар яг 1 жилийн өмнө өдөрт ариун зав барьж ирсэн. Бидний хувьд маш их ач холбогдолтой байсан. Бид нар өөрсдөө их бэлдсэн. Тэгээд бид нар ариун завыг барьж ирсэн. Бид нар хүндэтгэл түүний үхлийг бид нар хүндэтгэлтэйгээр дурсан санахыг хүссэн. Мөн түүний дахин амьлалтыг баяртайгаар зарлан тунхаглахыг хүссэн. Гэтэ бид нар 1 жилийн дараа цуглах боломжгүй бүгдээрээ нэг одоо дэлгэц ширтээд
ингээд зогсож байгаа бидний хинч бодож байгаагүй. Тийм учраас та бид хоёр Христийн үхэл ба дахин амьлттай холбогдсон хүмүүс аахгүй. Түүний мөнх амийг хүлээж авахдаа та бол Бурхны хүн мөн бөгөөд миний амьдралын эзэн болооч гэж хэлж байхдаа та хоёр усан баптизм хүртэж байхдаа бүтэн сайдар сүм рүү явж байхдаа та хоёр түүний загалмайн нууцтай мэлхизээний холбогдсон хүмүүс. Бид нар түүний үхэлтэй холбогдож бид нар үхэж амьдрах хүмүүс. Би үхэж Христ амьдраасаа Христ надаас өөрийгөө илчлээсэй гэж бид нар хүсэн тэмүүлж амьдрах хүмүүс. Бид нар загалмайн ажлыг шунан хүсдэг хүмүүс. Яагаад гэвэл тэнд чинь ариун солилцоо болсон учраас. Есүс тэнд ганцаараа байхдаа та хоёрын ганцаардлыг өөр дээрээ авч ирсэн учраас. Есүс зодуулаад, шархтаад одоо тэгээ өчнөө олон зовлон үзэж байхдаа та хоёрын бүх өвдөлтүүдийг өөр дээрээ авч ирсэн. Хинч түн шиг өвдөөгүй, хинч түн шиг өвдөж чадахгүй биз. Бид нар түн шиг өхгүй тулд тэр яг тэр үхлээр хүрсэн байхгүй. Тэгээд бид нар түүнтэй хамт дахин амьлуулагдсан гэсэн үг. Тийм учраас бид нар энэ өдөр Христийн дахин амьлтын өдөр түүний үхлийг дурсдаг. Түүний үхлийг дурсаж түүнд хүндэтгэл үзүүлдэг. Мөн түүний үхэл яригдаж байхад түүний дахин амьлал заавал байна. Сайн мэдээний 4 намын төгсгөлийг харах юм бол дагалдагч нар хэрхэн ялангуяа эмэгтэйчүүд Никодем байна. Түүний биеийг гүйцэд тослохоор анилан үнэртэнгүүдээ аваад оршуулгын газар ирдэг. Гэтэ тэдний хинэн ч тэнд үхлийг олоогүй байна. Хинэн ч тэнд үхсэн Христийг олоогүй маа. Яагаад гэвэл Христ дахин амьсан байсан. Тэд нар Христийн үхэлд итгэхгүй байсан. Гэхдээ тэр нас орсон. Тэд нар үүнийг үнэхээр хүндээр хүлээж авсан. Би байсан бол би бас тэхэл байсан баг. Гэхдээ Есүс тэдэнд урд нь зөндөө хэлжсэн. Би тушаагдана, би нас орно, тэгээ би дахин амьлна гэж. Ганцхан дахин амьлна гэдэг хэсгийг тэд нар ерөөсөө аваагүй. Мария цөмөр тэр хэсгийг уншил та. Би Яохан номыг харъя. Яохан номоос харъя. Яохан номын 20 дугаар бүлэг. 7 хоногийн эхний өдөр эрт харанхуй байхад Магдалины Мария хатан булш руу очиж булшны амнаас хадыг зайлуулсан байхыг харсан. Эхний шок. Тэгээд Мария Симон Петр болон Есүсийн хайртай байсан нөгөө шаврын гүйн ирж тэд эзнийг булшнаас авчихжээ. Түүнийг тэд хаан тавьсныг бид мэдэхгүй гэж хэл. Мария тэгж л боц. Дахин амьсан гэж юусэн бодоогүй. Хүн булгаалаад авчижээ гэж боц. Тиймээс Петр нөгөө шавын хамт булш руу гүйсэн. Тэд хоёр хоёулаа гүйсэн боловч нөгөөх нь Петрэс хурдан гүйж булшин төрүүлэн ирээд тонгоо харахад даавуу байхыг л үзсэн боловч дотогш ороогүй. За ингээд 10-аас шавнар нь өөрсдийнх нь лүгөө бутсан байна. Харин Мария булшны гадаа зогсоод уйлж байсан. Мария ерөөсө гачхгүй байсан. Үнэхээр эзнийх нь хайрлж явсан тэр эзнийх нь одоо шарил алга болсон. Үнэхээр тэр эвлэрч чадахгүй байсан. Тэр уйсан чигээрээ булш руу тонгоо харахад цагаан хувцастай хоёр тэнгэр илж Есүсийн цогцыг тарьсан газарт нэг нь толгойн дэнд, нэг нь хөлн дэнд талд нь сууж байв. Тэд түнд эмэгтэй чи юунд уйлнэ гэсэнд тэд эзнийг минь авчихсан байна. Тэд түүнийг хаан тавьсныг би мэдэхгүй гэв. Тэр ингэж хэлээд ирэхдээ Есүсийн зогсож байхыг харсан боловч тэр нь Есүс байсныг таньсангүй. Бидний харааг одоо энэ ямар амар уу гашуу байсан ч бүр эзний төлөөх уу гашуу байсан ч бидний харааг халахж болохгүй. Яг үүндээ бол Мария тэнд эрэхтэй нас орсон байсан Христийн оршуулгын ёслолыг гүйцээх гэж ирсэн ба. Мөн гашуудах гэж ирсэн ба. Уйлах гэж ирсэн. Зүрх сэтгэлээ одоо нээж тэнд одоо хайрт эзний эцсийн замд нүдлээр ирсэн ба. Гэтэ Мариагийн альч хүлээлт энд биелээ болов. Яагаад гэвэл Христ дахин амьсан байсан учраас. Мариагийн тэр өглөө Мария үхэгсдийг оршуулдаг энэ газар ирэхдээ тэр амьд найдварыг олж авна гэж бодов. Тэр баярлна гэж тооцоолоогүй, тэр тэнд дахин амьсан Христтэй уулзна гэж тооцоолоогүй.
Хотын Сүмийнхээ бид нар өнөөдөр түүний өвгөл ба дахин амьлтыг хүндэтгэж, бас магтаж, бас гайхширч, бас баяртайгаар тунхаглаж байна. Та бас надтай хамт өөрийнхөө гэр бүлээр тунхагл, Христийн дахин амьлах хүчийг тунхагл. Бурхан хүүгээ үхэгсдээс хүртэл дахин амьлуулж чадсан хүчээрээ бидний өвчтөе биеинд, бидний бүрэн бүтэн биш байгаа гэр бүлд, бидний эвдэрсэн харилцаануудад, бидний бүр оршуулсан зүйлсүүдэд, оршуулсан хүсэл мөрөөдлүүдэд, бидний итгэлгүй байдалд хүрээсэй. Бидний хаанчлалд итгэх итгэлийг маань дахин амьлуулж өгөөсэй. Хүүгээ үхэгсдээс дахин амьлуулсан тэр хүчээрээ бидний өвчтөе биесүүдийг эрүүл болгоосай. Бидний өвчтөе, солиотой оюун ухааныг маань эрүүл болгоосай. Бидний гайхсан, эргэлдсэн, тээнгэлдсэн, итгэж чадхаа болцсон, зөвхөн өөрийнхөө биеинд, өөрийнхөө хүчинд найддаг тэр бүхнийг маань устгаад бидний амьдрал руу бүр бүх хүчээрээ орж ирээсэй гэж би үнэхээр Есүсийн нэрээр хүсэж байна. Хотын Сүмийн итгэгч нар бид нар өнөөдөр гайхширч, тээнгэлзэж, одоо яах вэ гэж уймарч уйлж байх цаг биш ээ. Бид нар ямар ч уйдгарыг олохгүй. Яг л бид нар Христийн үхэлтэйн ч нэгдсэн, бид нар түүний дахин амьлалттай ч нэгдсэн. Биднэрт гашуудах ямар ч шалтгаан байхгүй. Тийм учраас хадан буш Есүсийг хадгалж авч чадаж үлдээгүй байхгүй. Чадаачгүй, чадахчгүй. Эцсийн үхэл бид нар ямар үед амьдарч байгаа гэхээр үхлийг залгих амийг авсан тэр хүмүүс тэр хаанчлал засгалж байгаа харах тийм цаг үед амьдарч байна. Тийм учраас Есүс би танд үнэхээр талархаж байна. Таны амьдралын төлөөч би талархаж байна. Би таны загалмайн хүчит ажлын төлөө талархаж байна. Би загалмай дээр зоож зэрэмдэг болсон хүнийг харахгүй байна. Харин би тэнд хүчирхэг ажиллаа хийгээд бүх зүйлийг дуусгалаа гэж хэлж байгаа Бурхны хүүг харж байна. Тэр зохист золиосыг би харж байна. Би тэр хургийг би харж байна. Хаанчлах тэр хургийг харж байна. Юдагийн тэр арслан харж байна. Тэр төгс зовлон шаналлыг харж байна. Минь надаас ганцаардлыг зайлуулж чадсан тэр хүчийг харж байна. Үхлийг зайлуулж чадсан тэр амийг харж байна. Бүтэн болгож чадсан тэр хүчийг харж байна. Баяр баясгалангаар гунгийг маань сольж өгсөн тэр хүчийг харж байна. Үнэхээр та загалмай дээр бидний өөрийн дансыг хүчингүй болгоод хадаа, замаасаа зайлуулаад биднүүсийг хүн төрлөختнийг удирдах байсан харанхуйн эрх баригчид, засаглагчид, захиргаадагчид, сатан болоод түүний бөгөөдийг та зэвсэггүй болгоод үхэгсдийн орны түлхүүрийг булааж аваад та тэр бүх захирагчдыг олон нийтэд үзүүлэн болгож өгснийг чи би харж байна. Есүс танд үнэхээр талархаж байна. Таны үхэлд талархаж байна. Таны загалмайн ажил мөргөж байна. Мөнхөд алдах хөстэй хаан бол та муу юм аа. Та хаадын хаан, та эздийн эзэн. Харин өнөөдөр энэ дэлхий таныг мэдэхгүйгээсээ болж шүүлтийн өдрүүдэд орж байгаад гайх юм алга байна. Шүүлтийн өдрүүдээр орж байгаа нь та нэг ч болон хүнийг өөр лугаа эргүүлэхэд болд юм. Хүүгийг дуудсан, хүүгийн нэрийг дуудсан хүн болгон аврагдах тийм цаг үед ирсэн байна. Хүүгийн нэрийг дуудагтун. Хүүгийн нэрийг дуудвал та Христийн үхэл ба дахин амьтдаа холбогдох болно. Танд баярлалаа Есүс. Бурхны хүү, бидний хайрт эзэн, удахгүй ирэх нэгэн. Өөрийнхөө хаанчлалыг та хүлээж аваад эцэгт гардуулан өгөх болно. Бүхэл алдар магтаал, бүхэл хүндлэл, бүхэл засаглал хийгээд бүхэл мөнхөн танд үр доош болтугай. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен.